Сонор милах цаг толлуулж байна. Дараах зөвхөлийг танд албан ёсны эрхтэйгээр хүргэж байна. Та subscribe дарж нэгдэд цаг алдалгүй зөвхөлийг сонсоорой. Аяны өмчлөг дэдж байгаа танд баярлалаа. Цаг олч саран туяа. Амин зэрэглээ арман. 13 дугаар цэцэг Эхнэрийн хэн өнөө өрийн үдсэн дарамтлал дромжлыг бөмбөгийн хар газар аваад зарсан цэцэг шиг өхд өдөртөл хид дахин үзэж байгаа та гэх бодол толгойд нь эргэлдэхэд цэежийн нэгэн хүчтэн базаад авах шиг болж эхнэрийн твэрсэн жигтэн бүхэл биен хэн жингээр хөйтэн газарт лагхийн соосон бөмбөг гашуунар цорхрын ойляв Сайн санаатай хүмүүстэй таарч үүрээр арихин гертэн ирсэн хоёр биенийхэн хөхөрсөн булдруултлан авдсан царай зүсэн харцхан уруу торойхон санаа алдцгаалаа. Бараг явчихгүй бултлан солидсон ихнэр нь арихин усан дорогч болчхоод гүнж гутарсандаа чив чимээгүй хөвтгдөд бомб өөрийн хийсэн хар үйлэндэн бактран хэлэх хийх үйлдэлэн олж ятна. Бомбгоо цаг дат хэлэхгүймүү тэд дээрэмждэлсэн баха тэгж болохгүй шүү дээ тэгвэл бид ами халтана бурхан минь ийм их өшхомсон өврлүүлэхээр чи юу хийж орхисон бэ чи минь надад салсан дээр бахад энэ явдал бидний зовлонгийн эхлэл ч шивэж магадгүй шүү чи юу яриад байгаа юм бэ миний хана яршиг цааша ажлаасаа гарчих Одоо оройтсан би гарах гарцгүй болсон. Шүү бухим чи чинь тийм ээ. Нама гоочлох гоч байж болно. Бүх юмд би буруутай. Үнний хэлэхэд би сайхан хүүхэнтээ суул өнгөттэй мөнгөтэй амдрийл гэж хайрханд ажилд орсон. Одоо эзэнт засгч биш эргүү мал болчоод байна. Бөмбөх минь би үний чи юу гэж ойлгох юм бэ? Яг ч нэг ойлгох тоор хилээд өгөөч тээ. Я хурхан жолохгүй ярилц суусан хоёр утасны дугаархад жихтэйхэн цочлоо. Тэмгэж хэлхийн аргагүй. Айдс төгшүүр, харцанд хөдлөцсөн бомбог утаан далган харвал боос нь байлаа. Ятминд до тэмч таата бишажээ. Хой, юу болоод байгаа юм? Биэн хавад явах гэж чадахгүй яаж гсэн мал шиг уус бай та нар чинь. Тааир амд минь дүү омбок хедигээр дотор нь дургүй н хөрсөн ч амьд гарахынч амьд гарлаа ихэл дромжлуул бас ихнэр маань ихнэр чинь зүгээр биз дээ их л айж цочирцсон хохирлоо таа жолооч чинь амь гарахт өчгсөн гойволж ирсэн байна өнөөдөр байрандаа нүгж орно биз амьд мэндээс хош ай гэхэв эр улсын тоглом хатуу ихнэр чинь тэр зөлект таалагдахгүй золик гэж гэтэл Тэд миний эхнэрээр тоглож дромжлло шүү дээ. Нөхөр чи хэр хүн шиг вэ шүү? Ганц чиний эхнэр биш, өшөө олон сайхан охид юмс. Ийм тогломонд өргөлж тарчилж байгаа шүү дээ. Үүнийг ямагт санаж юм үзсэн хэр хүн шиг хат та бай. Би тэр нөхө миний хүмүүсээр оролцосныхан төлөө хатуух юм амсуулна. Одоо цагийн дараа ажлын шинэ өдрөндөө явхад би эм бэлдэл дэр. Утас тасархан дэр. Дээш нь тэнгэр хол. Дошон газар хатуу гэдэг энэ ажи. Бөмбөг ухрах замгүй болсноо бүрэн мэдрэв. Бөмбөгт байгаа ганц амьд нь бол түүний эхнэр. Хөгшин ихтэр нь өдрөөс өдрөд өссөн томрох бяцхан охин нэ. Эднийг бодох хүр бөмбөгийн гол харлана. Боосын энэ хойлbus нууд ажилгааг цагдаад хүлээд бүрч нэмэрвэ. Цагдаа хуулийнхэн тэр чигэрийн ядмын халаасанд багтчихсан. Тэрв тэрэн дэрийн толх юм бол бөмбөг өөрөө л торны цаан суух болно. Тэнд бас аман залдаж болохоор бархгүй. Энэ нууц ажиллагааг бусд задруулах юм бол эхнэр хүүхэд нь гай зовлон нөмөрхөн дамжиггүй. Операц 1 2 шиг нууц ажиллагааг хэдий ч хийж чадах хүний байцгасан аратангууд захас аваад л олдно. Бас ч гэж хүний байр төрэсэлж амьтан цараачлахаас ангижрала. Ярен боосын ихтэлт хүм бол чадах юм бол Тэр намайг хамгаалахад залшгүй шаардлагатай болно. Хүн чанар гаргалаа. Тэр хэдэн хүүхнийг өрөвдлөөгээд надад ямар ашиг гарах юм? Эхнэр хүүхдтэйч тийж чадахгүй лаазшгөлсэн гойлгочч дарнав гэж шийтсэн бомбог уцаа шүүрэн авч шууд ядрын утасэнд залгаваа. Босо. Би эхнэр эмлект түр хүргэж өгөөд шууд ажилдаа орлоо. Би таны төлөө юу ч хийхэд бэлэн. Нэг ч үг миний амнаас гарахгүй. Цонсоос бөмбөгийн доо төрөчхөөс шал өөр. Шийдсэн зарим төрхийг агуулгатал сансандан хөрсөн ядам хөт хөт хөхөрч. Таг таг эхнэрэн саан амжлуул. Эмчэлэ Эмчилгээний зардал гар дата хэрэггүй. Би чамд мөнгө гэж тушаалаг өгнө. Өнөөдр бүх ажил ам закцуул орон ажилд ан ерневс. Баярлаа бос. Бөмбөгийн яренаас дөнийг атхандаа бүрэн атгасна мэдсэн ядам энийнээ толдон утсаан шидэж. Мо нөхөн гэлэг уснаас сэлж гар чадлаа шүү. Муу гойлгоч ч тэхгүй ч хэл яах юм? Тэхгүй л годомжны болонд нохон өхөл хүлээж байгаа юм чинь гэж ганцаараа ярьлаа. Тажиагач хөвчнөөс хойш эртгэн харахыг хичээх болсон нацаг Гэртэ яг оройн 18 цагт уралдаж ирвэл хүн хараахан ирээгүй тул хүүтгийг сайхан хоол гэж өгөхээр гал догорооган яран оров. Төдлгүй хүнч хүрээд ирлээ. Тажиагаш хөчнийг өнгөрснөөс хойш хүн нэг л дуу муутай гонёгтой явахыг мэдсэн нацаг хамаг анхарлан хүүдэн тавьж ярих хийж хөдлөмөрлөхөн хүртэл хүүдэн зориулж байлаа. Уйян хүн тэгэн тоглож шуугсан бололтой. Хүүгийн царай улайчсан орж ирэхэд үүдэнд найж гүсэн нацаг хүүгэн дэр өргөж эргүүлснээ зя тамин нөгөө айхтар бөхч нь ороод ирлээ баригдсан дэр нь одоо л нэг унгах мэн гисэр өрөндөн орж хөтгөн баахан шуу гэж тоглов болд хүүгийн зүггэн хөдөлсөн бололто аавгаа хүзүүдэн авч чаал гжигцснээ эцгийнхэн илгэнд наалдж аава та өнөөдөр ятраагүй юм уу гэхтэн нацаг хүүгийн зулаг инкриэлэн үнсэж Авн ятрагвэ. Авн дэр нь хөтөгч нь цугвах үед ядарт хүмжтэ. Гэт толгойг нь илбэж. Хөө хо, минийхөө хойл хоол хо, ойд. Авн ёстойгоо баньштаа нөгөө төшл хийж гсэн. Гэсэр тэр хоёр гал тогоо рууган шууган орлоо. Минийхөө хоол сайджвэ. Ирхүнчин сайн хоолж үзэл ном эрдэм сурч ажил хөдөлмөр хийж ирэвсэрэл явдгийн шүүдэ. Би сайн хоол иднэ аава таар намаг орхиж явж болохгүй шүү. Хүгэ өрхтөг аа байхгүй шүү дээ. Тэр дундаасан аав нь хүгэ хизээч өрхөхгүй заа юу. Тиймдээ аав намаг өрхөхгүй би аавыгаа өрхөхгүй батлын аа. Хэлснэн батлах гэж гараан өгөн босч ирсэн хүгэний гүнхтэй байхыг анзаарсан нацаг хүгээн өрөвдөн сэмхэн санаалдав. Миний хөө эр уус чинь сэргэлэн цовоо байдгийн штэ. Хөө эцгэнхэн элгэнд очиж наалдснаа. Тийм л дээ бид нар эр уус даанч бидний зовлон тойрохгүй юм да. Монл уртаар шүр салдж хүгэн давшруулан тэрвсэн нацэг зүгэрэх өмнө бид жаргах болно. Минийхөө хичээлээ сан хийж сайн сур. Минийхөөд хэрдсэн ху хувцас байна уу? Аав нь угаагаад өг. Үгүй аав аа би өөрөө угаачихсан. Бас таны ажлын самснуудыг угаачихсан шүү. Тийм ү эрхөндөхөө ху? за аав нэмээгийн зулыг сэргээгээд өрхөй. Би зул сэргээж гисээ. Өдр хүчэлдэ явахаас өмнө том цөгцэн тосйгээд барьчихсан. Ава та харин зулын бал ахиохон хийгээд өгөөрэ. Нацгийн хоолой зангираад ирлээ. Иш хорвоо минь минийхөө бүхнийг хийч чадах юм да. Балжирхан амтэн шүү дээ. Ийм хө хайрсанд баярлалаа брахан минь. Мохөөгөө Тэг хаатлын нэг зовлонд унагч хгүй юмсан да. Хүү эцгийн бодлыг мэдсэн мэт. Аваа, та юу ботоод байгаа юм бэ? Намайг л бодоод байна уу? Хүүгийн дүрлээл ширтэн хэлэх энэ үгэнд насаг харилж чадсангүй хил уруулан өмжилж ямар нэгэн аюул хажууд нь ирчсэн мэт моогийн сорин татаад байлаа. Абаа, та тамиг татгаа болчихсон юм уу? Аав н тамиг татгаа болохоор шийдсэн. А яга тамиг татахгүй байгаа юм бай. Та өөрөө тамиг татахаар ядаргаа ирлдэг гэж хэлээвэд тэ. Тамиг бийн тортоош үдейх юм. Та миний төлбөрт мөнгө хийхгээд л тамигныхаа мөнгийг гамнаад байгаа юм биш үү? Өнний хилэт байгаа хүүдээ хариулаж чадаагүй нацаг. Миний хүү дэндүү хантаа шүү. Гэж бодонгон хүүгийн хүзэг инкрилийн эйлж хүүгэн өвөр дээрээ суулглаа. Хүүгэн тврээд л суугаад баймар санагдхажээ. Ава Та ядарчсан байна. Одоо унд зааё. Бигүүгээд танд хоёр лац пив аваад ирэх үү? Хүй, миний хөхэрэггүй. Аав нь пив чухаан бүр болчихсон ш . Нацгийн энэ самтран хэлсний хариуд хүүн. Оо, энэ аав чинь бүр өгөн болхон шивдэ. Надад мөнгө нөөцлөд байхаар өөрөө том бас зориул зааё. Та гунихтаа байж даа аав. Хоёр лац пив уугаал ондчих. Таныг ядарна гэж ээж пив авч өгдөг байсан биз дэ? Одоо хийж байхгүйч хүн хажууд чинь байна шүү дээ. Үгэнд ор заа юу аа. Тау удаад байвал бүр театрт юм үзсэн ч болно шүү дээ. Үгүй дээ хүмүн. Минийхөө хү аавда битгий санац авж бай заа юу. Аавд нь пив, тамих тэр театрын тавгаalt алинч хэрэг. Ганцхан минийхөө энэ саглаггүй жаал л хэрэгтэй. Гисээр яриган урчилж хүүгэр хөтлөн гарлаа. Минийхөө алин мэдхүү? Хамгийн том улаанаас нь. За одоохон. Нацаг нэгэнд хөөгэн дагуулж гарсныг амттайхан шүүслэг алим бусаж имсдэс хүүтэн ахиухан авлаа. Хавар болж байна. Байр байшын чихтэ. Хүүхдэд витаминлэн хүнс жимс хэрэгтэй. Ийм хүн нацаг нэгэнд гарсныг хөөгэн салхилуулж нилээ талхад иртэл үүлэн албаны бололтой энгийн хувцтай нэг залуу хоёр цагатаг хамт зогсож байв. Энгийн хувцтай өндөр залуу нацагт өнөмлөхэн дэлгэн үзүүлж Би бэй мөрдөн байцаах газраас явж байна. Дислекч ганхүү. Та нацаг мөн үү? Гэхдээ гайхсан нацаг толгой дохиж. Тийм ээ би нацаг байна гэлээ. Эргэн золбоот долгор нарын гомдд гаргаснаар эргэн надмидын үхэлд таныг саад болно шалах учраас та бидний дагаад яваа. Байцаагч залуу гэнэ хэлэхэд болт ху ичхийг нэрэн хөндлөн зогсож Авада битгээ явалда би ганцаараа яах юм бэ? Гэмен өүлгэн уучраллах хүүгийн цөхрсөн нүдийг харсан байцаагч залуу төр зогсос хийснээн дотогшоо танай дорь. Энэ хүүхдэд танайсүр асрамжлагч байна уу гэлээ. Цагтагын хоёр залуу уудам зогсон хүлээж мөрдөгч залуу нацаг хүүхэрийг дагуулн том өрөөнд орлоо. Өрөөний хоомортод талигач дарийн зургийн хамт надмид хөвчны зургийг байрлуулж том хатгаар нөмөргөж өмнө том цул бадрааж байцагч цалуу зург руу толгой дохин энэ хиний зург вэ гээд нацгийг асуунгүй харагдан нацэг нэг эмгэний зург байнамаа зайлуу ядарсан өгшин хүүгдэг тарамж мото ухраас сүлийн хідэн сар хүү бид хоёрт хамд байж удаад бурхан болсон юм нэр нь хэм билээ таны сайн хэлсэн хөгчин шүү дээ байцагч нэгийг бодож бололтой хэсэг сатаарснаа ан ха тийм мөө Хацуут химэгтэй зург нь нацгийг хариулах завдал өгөлгүй болд хүү яриан дөрлөж энэ бол миний хол явж гсэн ээж байцагч хүүг нэмсэглэн харснаан харц буруулж хуруугаа хооронд нэмжин дуурснаан зяа тийм байдаг вэж яа тавэц хүүг татамжлах өөр хэн байхгүй байдаг гэтэл таныг саатуулсан шалах тушаал ирдсэн байдаг нацгийн нүд тамарч ирсэн энэ юу болоод Та нар намайг шалах гэж байгаа юм бэ? Би өнчирч зовсон ганц зөөхэн аминда яугаарч дутаахгүй л гэж хичээж яваа нэгэн шүү дээ. Хэнд ч муу юм хийгээгүй юмсан. Талигаа шөксний хөвдө бол яалтчгүй өргөж асарч бажил өнгөрөөсөн. Үүнд намайг юунд нь буруу талгааг ойлгохгүй юм. Үнний цаан жинхэнэ үнэн байдаг юм. Бас худал чиг байдаг. Таны хэлж байгааг үннийг л олохын тулд би тушаал бийлүүлэх ёстой цагдаа байна л даа. Та тэгээд намайг яа гэж байгаа юм бэ? Би таныг хуулийн дагуу хөрд шалах тушаалтай юм. За яхав. Үннэр явхад өхөр тэрэгэр туулаг үзэнэ. Надад яаж хүлгэж айх юм алгаа. Харин хүүдэл зовж байна. Бас дөнгөсэй ганцаар гэн орхихгүйгээд амлч гсэн байдаг. Та хүүгэн хитгэе хоног ахトゥ хамаатан садны юм уу? Танил нүхтөд орхирхтэ байна да. Би хүүгэ хинтж орхимаргу байна. Тэгвэл тэрнөөрн өөрөн таны хүүг зогцуулах болон шүү. Яа их хүү Та хүүг өрх гэдэггүйл цагдагийн газрын дэргэдх хүүхдийн асрамж үйлчлэгийн төвд хүүхч нь хөргөх болно. Энэ үг эцэг хүү хоёрыг лантуугаар нам цогшхил болгов. Миний хөө одоо яад юм блэ? Аав н заавал тэр газар нь очих ёстой гинэ. Аава та битгий ява л да. Буцахэрэггүйл яах юм баава? Аав нь буцаад ирнэ ээ. Харин миний хөө тэр газар нь очиод байж байх уу да. Нацгийн эн зөхөрнгүй дуун алдахд цээжэнд нь алдсан болдг хөө аава би хойлголоо хоёулаа тэр хэмээ гэртеэн орохгүй хоёулаа байж байдаг гэж та энэ нахта явж чад заавал эргэж ирэрэй хүүдээ битгий зовоора хүн гэртеэн байж чадна ээ миний хөө яаж ганцаараа байх үлээ дэ зүгээрээ аава битгий зов надад учрал ич туслан шүү дэ таник байхгүйд намайг дандаа гэртеэн оруулдгим энэ үед мөрдөн байцагч залуу ярианд оролцож Уулзрал гэж хэн блээ? Гэхдэ нцаг толгой сэгсэрч юм. Мэдхгүй бодул манай орчны нэг айлын дэмгтэй байх та. Та дуудаж боломжтой бол хүүхч насамжинд нөчгчий. Би дуудаад ирээ. Хариугийн сонсголгүй гарчгүйсэн болтхүү. Тэд бодлгүй уулзраг дагуулan орж ирлээ. Сайн баану? Сайн сайн байцгаанау? Бай та энэ орчных уу? Тимэ. Манах дээр дөрван дахật байдгийн Яасан бэ? Миний хэрэг болсон юм уу? Тэмэн. Бид энэ таны тус хэрэгтэй байна л да. Би мөрдөн байцаагч дислэгч Ган хөө. Эргэдэнг аргасан гомдлын дагуу гэмт хэрэгт нацгвааг шалах тушаалтай. Цагтан хорхоо, ухраас жаал хөөг таны асармын дүнд идэх гэсэн юм. Сарын хөвсгэний самдрааж авчихсан ухрал болдыг өрөвдөнгүй харж хөөгийн хөвд чи яах вэ? Санаа зовтолдгоо. Би хажуудаа авч сургуультан хөргөж авч байж болно л доо. Харин эцгийн юуны учраас хорхох гэж байгаа юм бэ? Хүн амьны хэрэг юм учраас шүүгнээ та нар чинь адгалж хүүхдийн хувь зүйг нь ингэж харлуулж болохгүй шүү дээ. Би аль болохоор хэргийг хурдан шалах болноо. За, явахгүй цаг болохо болилаа. Нацгийн нүд усаар гүйлгэн учрыг цараажлангуу харж та миний хөг өөрөөсөө битгий холдуулаарэ. Тэглгүй яхав хүүдээ битгий санаа зовоорэ. Би түүний хүүшигэл асарна харин та би буруугүй ээ надад хийсэн хар буруу юм юуч байхгүй за за би ойлголоо би хүүгийн чинь өмнөөс таны төлөө зарим зүйлийг хийх болно гадуур хүмэн эгэл дэргэлж хүүгийн үнсээр иргсэн нацгийн 2 хацрыг даган халуун нолымс бомборч байла араас нь тэм чирэн бус төлхөх цагдагийн төлхөөсэр бүдчин шатруудах нацгт энэ хорвогийн бүх юм сохорч гсэн хав харанхуй юм шиг санагдахд нүдэн тасанж хав Автотипхийн хаалган хаагдж машин хөдлөхөд болдгүй. Эхчээ аав минь дэд нэр аваад явчихлаа. Гэт мэгшин ойлов. Учрал хүүг аргадан тэмэрч. Миний дүү битгий ойл аав нь буруугүй учраас удахгүй буцаад ирнэ. Хоёула манай дори. Эхч чим чамд гой хоол хийгээд үү дараа нь гойг хийх нөөц ичих үү. Зүгээрээ эхчээ би хийн бүгдийг төсөөд гарчихна. Аав маань хурдан ирээсэ Миний аа хамгийн сайн аа Аавын хурдан ирүүлэхийн тулд ихч нь маргаш хүнтэй уулзъя бас өмгүүлгэж авъя. Тэм болохоор миний дүү битгий зов заа юу. Заа ихчээ би танд гоё халим өгье аав манд авч өгсөм. Баярлаа. Ямар гоё юм бэ. Аавын минь авч өгсөн юм болго амттай байдгийм аа. Тэглгүй яах вэ? Миний дүү ихчиндээ хонцох тийх үү. Үгүй ээ чигээ зургийг яаж оргөх юм бэ? Ихчээ би чадна. Аагаартл гэрээ сахаад л байж баяа. Минийдөө тэгвэл хинд ч хаалгаан тайлж өгч болохгүй шүү заа ёо. Игч нь гэртэ орчход ирээ. Эцэн хадагтай удамчимг хоёрын араас даган тэдний явланд нийцүүлэн сажилд явсан Жорж эзэгт ихэн 50 баацганы алхахыг харж мэдвэтхгүй байна л да. Явгаа явхаар шийдэж цайц эн мэтлэн гэр сажлаад байдаг хэрэгтэй гэж амандан өглөнэм. Одон чимх тихэл дулаахан санагдах эдсэн хатгатан жинкэнэр ин урна гэх бөгөөд Монголын ханга нутагт төрж өссөн түүний амьдралыг мэдэх цорьын ганц гэрч бол Джорж ажээ. Хар багасаал хэрэгтөөгт оролцолдож халахын шоронг нэгэн үе эзэгнэж ширтэ аавын хөвгүүдийг өмнө нь сэргүүлж авсан халтан сэндгэгч энер Хэд хэдэн Хэйт хүний амин хөнөж, Ялын тавцангаас цухтааж, Урнагийн ивэл амьдрсаар олон жилийн нөр үзджээ. Урнаг анхаатай баяны нэгэн баян эзний хүү Монголоос дагуулan ирж, 900 зүгийн нүгэл буталсан энэ макавог амьдрцаажээ. Худалдааны томоохон бизнес эрхлэгч нөхөр нь казино худалдан авч, гоо зүйн техник төрөний томоохон цочил буудлыг төрсэн өдрөөр нь бэлгэлж, үүнч туслагчаар нь Жоржиг өснөс хойш Жорж Урнаа хоёр нэгэн дэвэрдор 20 хэдэн жилийн хамттан өнгөрөөсөн ажээ. Урнаагийн нөхөр Хуйлбас 8 голчлон ирэлж, амьдрын мөр хөөж ирсэн эмсектиг өөрөнгө иргэшэлд ороолон бие нь үнэлүүлж, харт амхны 8-анд гаршиж, амын золиослогч, хит таврыгч бүлгийн хэнтэй холбогдсон Азийн орнууд лалын шашинтнуудын зүрхэнд уцуруулсан том бүлгийн толгойлогч болж хувирлаа. Бүгд зүй мафийн зөвхөн байгуултанд орж Урнаа хүртэл нэгэн бесрэгхэн шүний цангийн газрын эзэн болж цэцэг шиг ангилогтын хов зэгаар наадаж билээсэр өдийг хурсан энэ 2000 оны хаврын нэгэн хойсгнор өдөр хэдт нэг нууц томохон бүлгэхинтэй цусн шонзонгийн улмаас дэрсэлсэн нөхөр нь аман алдаж өрхөхөдөжгүй харийн газар өнчрөн хоцорсон урнаа энэ хүү бохөр бизнест тугтгалдан орсоор өдийг хурчээ бохөр амдрал амдирччигч бас зовлон тойрдгийг урнаа сайтэр мэднэ Нөхөрн тайбааны нэгэн баян худалдаачны баг хүүт тул тэд анкнасаа л юугарч дутсангүй. Төвний нөхөр нэ ямар ч юм сэрг уханаар ханддаг овжин сэргэл нэгэн. Нөхөрн дэрэн нэг ах та бөгөөд ах нь баян эцгийн бүхий л хөрөнгө ганцаараа эдэгнэх хүсэлтэй тул ганц дөвгөн адлана. Ах нь баян эцгийн их хинрээс төрсөн тул эрх мэтэл ихтэй. Эцгийн хөрөнгөний 70 орчим ховыг эзэгнэх шахтааган элт тарцалдагч баг хişгээсэн болгоомжулсан эцэг нь баг хүүдэн гайхуйхан хөрөнгө мөнгө тасалж Монголын Улаанбаатар хотод хов нийлүүлсэн кампан байгуулж өгснөөр Залуу Жан урны хоёрын амьдрал нэгдэж, Макао төвдөрхөд худалдаачин эцэг нь баг хүүдэнтэй нэгэн томоохон казино авч өгснөөр Жан бохёр бизнес төр амьдрах болжээ. Иньхүү багжаан хөлдөрийн босч өөрийн эзэмшлийн суур хөнгө мөнгөөр арвчсан тул хөлсний залуус хөсөлн тайван толгойлох болсон баян ахыгаан ханこうлж хэд хэдэн удаа сүрдүүлг үзүүлснээр ахад үсэн арьцаа уламж муудав. Багжаан улмаар хэд давргч татдсан санхүү бизнесийн томоохон төвүүдийг айлган сүрдүүлж террорист үйл ажиллагаанд оролцсон лалын хит тавар үзэлтний нэгэн бүлгийн толгойлогч мухутоотой ордон нөхөрлснөөр ашиг орлого нь улам нэмэгдэв. Алтмиг бүхэлд нь алзны торшиг ирсэн хар тамих болон мансууруулах бадис ноён Жааны халасыг улам зузаалж байлаа. 2000 он гэхэд баг Жаанаас ахын тагдэн чичрэх болж ажмар хöldөн сууж зулгүйх болсноор ахдүсэн хоорондох холбоо хойрдох тийш хандсанж эд хөрнгийн марганаас үүдэлтэй өш хонзон ахтуу хоёрын хинхнихэн цээжинд нууцлаг цаарл байлаа. Урнаа Монгол дэлдсэн эцэг их ахд үсэн эргэх хүсэлтэй байгааг нь дуулгахад Жан Урайхан завшурч эхнэрийн бэл менчин сайт дээр хөндөн айлчлуулчихад эхтэн нөхөрт гараггүй 10 гаруй цалуу өхөн олж ирэхэд даалгавар өгчээ. Харигазар ساينс хаан амдирч өнгөлөг мөнгөлөг яваа өхнөн харж баярлсан эцэг их төрөл төрөсд нь Урнаагийн хүсэлтийг талхархан авч их мөнгөтэй ажил хийлгэх залуу сайхан өхөд 10 байтгаал бий болхон тэр. Тэдгэрийн дотор Урнагийн төрсөндөө урангуа гихч 16 настай охин бас орсон байлаа. Далгыны хідэн хов амжилттай биелүүлэж ирсэн их нарт энэ хизгааргүй баярлсан Жон октиг тус тост тусна ажил дуулах нэрэр ганцхан өдрийн дотор хятад орноор орсоргүй тарааж орхов. Эдгээр сургуулсан октийн дотор төрсөн ганц төгөө алдж гонж гутарсан урнаа. Анх удаа нөхрөн уузан ядах сэтгэлтэй болж дүнд гондож цөхрсөн бас би дүг их хэрэгсник асуухад нөхөр нь инээвхээлж тэр чамаас илүү аз жаргалтай байгаа зовхэрэггүй гэснэн өөрө хэлхгүй тул энэ газар түнд хамгийн үнэнч хүн болох Жоржд хэлж дүг хаануугаа мидэх болж ивэл амдминд давчрахыг хүслээ хэд хоногийн дараа Жорж түнд дүүн амдминд байгааг хэлж урнагийн нөхөр Жаан нь төний төрсэн ганц дүг ах чааны хан татвар юм болгож өгснгийг сонсгож Жилиндара харь хүнд очиж олон ихнрүүдэн дараллуулж хөгшин эрийн хүчрэхээлээс хааж шантарсан дүүн амин хорлон насварсны дараа ахажааны зөвшөөрлөөр урна дүг ихэн цогцсыг авах болж Джоржин хамт Тайванд очим Өмссэн нэмгэн самт чигтсэн чигэлг урамсгалтай энэ орны өмнөх нутагт байрлах жижигхэн хөрний цэвэрхэн төхлөг суурин эдлэн газар цөм ахажааны мэдлийн ажи Талан иргэн бэсэрхэн усан онгоцны зогсоол өнгөрч явсаар Жаны амьдрах харшин өмнө очиход Жаны эх эхнэр тэднийг ухтан авсан боловч тэмц тата байсэнгүй. Герийн үйлчлэгч настаа эхнэр тэднийг дагуулна хар хүшиг татсан ганц жилтгэр гэрлийн дор хөвтөө цогцны дэргэд аваач шив. Би энэ бүтэсэн цагаан давууг зөвлөн сөксөн урнаа. Ганц мох хойрлоод муужирэн унахад Жорж тосон түшжээ. Учир нь Айхэтин сүнснөр хот оцсон дөг ихэн цогцсон бийнээс төрлөх туулголынх нь монсон шугуй дургадаг мойлчимс шиг хоёр хархан нүдийн ухран хайнаас нь ухаад авч гсэн онгож байхын дээрэ. Дүгэрч урахгүй цээж хэвлийн орчмыг синдийчиж залуу чухал эрхтнүүдийн бас авч гсэн байлаа. Ийм зовлон гэж байх уу та? Да. Дөг ихэн сэглэгдэж Зарим дэглэгдсэн цогцсыг төшин алхах урна. Инь хө хүний хорвогийн хамгийн адгийн хүн араатнуудад та учирснаа ойлгов. Гүерн би ч амьд байна гэж үдээ. Да? Яах гэж? Яах гэж би амьд байгаа юм бэ? Хэмээн урна тэр бид өөртөө халаглан хашгирч чу байлаа. Чухам энийх зовлон үзэхэр урна. Ирх хөнгөр дүгэн хөтлж авчравлаа гэж юу? одо тэр төрлөх монгол орндон арын сахан хангадан очих нүргүй болсон ар царман дургадаг алгхан цэцгэс шиг сайхан өхтэн хов зээгаар нь инхүү эмгэнэлтгэр тоглож орсон төнийг нар өдлж сар саатж тогтцдог сайхан монгол орн нь бүлээн жолуутай газар шороон ухтж авна гэж юу инхүү урна эцэгэх элгэн түмнийхэн ч нүрийг харах эрхгүй нүгэлтэн болон ховөрхан тарим Хари газрын үүл бүрхсэн өнггүй саарал дингэр даанчхал хүрхэн эсгүй хөлийн дорох газар шороон даанч хүйтэн хатуу хүлцгэсүр харахгүй байла. Өдрөөс өдөрт хөндөрч хүйтэн хахир болох нөхөр нь хүний зовлон дулаарад хажуудах ихнэрийн үйл тоон. Хэдийгэр торгонд хөлбөрч тосн болохж байвч урнаад жаргал хомс байла. Ганцхан жилийн дотор 50 кг жинтэй байсан тойхон гойлыг урна. Сэтгэлийн хямралтаан хөдлөгдөн 100 давсан жинтэй болж таргалхан тэрэ. Шанлаг тусам зарим үед таргалдаг ажи. Лалын ногоон чигүүртний хөдөлгөөнийхний эзэмшилд байдаг харт амхны тарэлэнгийн талбайн тон он дээрэмдэж өнөөч цүтгэж нарын хөнөөсөн алан хядагч бүлгийн жинтэй цуссан өвөрлөн дэрсэлсэн нөхөр нь алуулснаар урна. Бүрч ганцаардан хоцров. Эхэн чөтөр өнгөрсөн битэ хичнээн ангарсан бүгд мэд нэг ухаан оршихуулш нөхрийнхөө хойноос монгол цан үйлэр боён үйлсэн урнаа шүнийн цэнгэний газар хаан үүдийг цэлидлэн нээлж үйлчлэг чимсэн цөмийн чөлөөлөв цэнгэн дөмөстөг чамын хувцас гоёл чимэглэлийг авсангүй тэр чихтэн орхиж ийм хат ширн хувц яндан бактарсан хоногд өргөлжилсэн нэгэн шүнэ Шил агарах ч минер цочон өндисэн урна. Харшид нь хүч сөрсэн ширвэн зодон зохом болох чминер яран гарлаа. Талигаач нөхөрт нь өнөнд жүлдсэн хэдэн залуус нүр нүтэн халхалсан хэс хүмүүстэй зодолддож байлаа. Өдөн хатгагчд хүч түрэгдэн гарахтаа шилэн харшинхын үүдэнд тесрэх бод зорхиод отов. Хөл гар нь барьтж, тариг толгойн хагарч, цус нь бултайсан хэдэн туслагч нь эзэгтэм ин бид одоо яах вэ? гэсэн харцар төөнийг харна. Хэдийгээр хүний өнөргүй нүгэлтнүүд ч гэлээ хүн төрхтө энэ хэдэн араатнуудын өмн урнаа харьцуулах хүлээх ёстой гон ухаарав. Түүн дохрох зам алга. Бурхнаас заяатай хүмүн төрлөктний ганц эрхэмлэх зүйл нь амьд явах. Хүний утсан чиний улаан гол гэж юугарч сольжгүй үн тэрдэнэ. Магдгүй нөхрөнх нь муу үйлдэл гаршуулсан энэ хэдэн хүний алтан ам улаан гол зөвхөн урнаагаас шалтгаалх ёстой юм билээ. Ус нутгийнхан өнөр хайлыг шингээсэн бурхан шинж нэрлэггүй хитэн сайхан өгтэн ховзья амь насыг харлуулсан мөртлөн энэ хитэн нүгэлтэрмжтийн амь голыг залуулахар бурхан урнаг илгээлээ гэж юу? Айт залгүй хов тавлын. Одоо урнаа духрах зам алдах харамсах гих үгүй болжээ. Жорж наа ши хараа төр. Харуул манай чангад бусд нь бие тэнхрүүл. Сонс сэрэмжэн өндөржүүл. Эзэгтэн хахирган дун ийм цаураалихад дэрмчин нэрч навтсхийн Жорж толгой бүхийлгэн ойртлоо. Сайн өдөө хатгагчд хэний бүлгийн юу хүмүүс болохыг мэдхүү? Эзэгтээ би танд хэлий. Нэгнийхэн шанаан дээрх тэмдгийг хальтарсан жан ахын хүмүүс бололт. Энэ үгийг сонссн урнагийн ялах ботхоныг шиг мэлмрэ хар нүдэнд анх удаа өшгөнцгийн хөхтөл манс хийж хөмхөгөө зурхыг Жорж анхаарв. А тийм би. Жан ах яг гэж намайг өдөн хатгадаг байли. Тэр надад муу хийснээр би түнд муу хийгээгүй шүү дээ. За энэ эзэмшилд үлдсэн өмж хөрөнгөд түүний нүдний хор орсон бололтой. Тэр миний түг дромжлсоор амь насыг хороохот хүргсэн. Түгэрч борахгүй цогцсон сэндэлж эд эргтнийн хулгайлсан. Бас миний нөхрийн нэг насныхан өсдөн дайсан байсан. МСП тэр жан овогтос цусан өшөө авах болно. Жорж чи хамгийн хүчтэй хамгийн шийдмэгийн алан хядагчдын толгойлогчдыг маргаш надтай уулзуул. Эзэгтэй уур хилэн гэр хэлсэн эдгэр өгөнд Жорж бүр гайхаж хоцорлоо. Хачи юм да. Өчгдөрхөн л өхөхий хүсч усан нүдэлт суусан энэ жижигхэн Монгол эмгхтээ ийм амьсгт төмөрхөн болох гэж. Чи юу олчод намаг гөлөрчхөө? Би чам тушаал өгч байгаа юм биш үү? Ойлголоо Эзэгтэй. Та өчигдөр хүнд Монгол эмгтээ байж үлээ. Жорж. Эзэгтэй ин уурсан хашгираад Чи сонс. Би гинэнц сайлагаа Монгол эмгтээ биш болсон. Энэ цаг мөчөөс эхлээд шулмын дүрд ховлсон эрлийн илч болсон гэж мэд. Чи миний хамгийн их итгэлцсэн хөвд газино болон бусад үйлчлэгээний цэвүүдийн орлогыг өдөр тутам тоотлож надад авчир. Би жан эзэнтний айлаар үйл ажиллагаагаа өргөжлүүлэх ёстой. Ойлголойч гэдэй. Би ьосчлон бийлвэ. Алан хягтчтийн нэгэн бүлгийн толгойлогчийг Маргаш тантаа уулзуулъя. Тэр му жан огтын амьдралыг би сүрүүлнэ. Нэг аман 10 хүнээр сольох болно. Эргхти хөхтихнэд эд эргтэнг нэг бүрчлэн авах болно. Их ихнэрэс нь гарсан охтынь надад авчирч өг. Би тэдний цэнгэний газрын хүлцлэгч болгоно. Жан Гүрийн амьд үлдээж энэ их зовлон бэйчлэн эдлүүлнэ. Өрөөсөө хахахын зовлон миний ээж ав насан турштан эдлэн. Яг ижил ийм зовлон гян авгт бас эдлэх ёстой. Сусан өшөө авсны тэмдгийг миний өмнө шинийн түнэр харанхуйд тав. Цаг нь болохоор эмхтгий хүн аимшигт харигс гэртхий болдгийг Жорж мэдэрч анх удаа нуруу руу хүй төрөхөд тэрэ мэлгдэхгүй чээн эзэгтэй. Хахит онг юм. Цэнгэний гадрын эмсэн тараачихсан шүү дээ. Тийм ээ би мэдж байна. Гэхдээ хідэн оход үлдсэн. Яагаад та нар яваагүй? Тэдэнд очих газар байхгүй. Тэд өлбөрч өөхөхгүй тулд үлдсэн байхаа. Тэднийг анхааралдаа ав. Чохом энэ цаг мөчөөс ихлен. Эзэгтэн бүхий л таалгыг бейлүүлж түүний төлөө олон удаан аман золиослох төгснөн Жоржд биэм. Нэгэн удаагийн явдал Жоржын сэтгэлээс гарлаггүй хадгалагдсан үлдэж. Тэр шүн харин энэ хотын дээргэ тэнгэр түнэр харан гойлж, орой дээр нь гэрэлтүүлэх ёстой хаврын сар нь үл үзэгдэн. Элэг эмтрэм явдал болж, ахажааны голомт харлан эзэгтэн хэлсэн ёсоор жааны ихнэрүүд нолимсан урсхан энлэн шаналв. Алан хадагчтын бүлгинхэн жан авхтын дайран орж хам хүмүүсийн гадартаа тэгшилж цусн зам татуулаад зогсолгүйгээр огтйн олзлон авч ганц хүгийнхэн амиг хөnöж жинхэнэ аймшиг үйлдэв. Эзэгтэн нөхөр эзэн жанны нуц ажлын том тасгалгаанд саарл бүтээлэгтээ урд том ширээ голлон суулсан эзэн жанны бүлгэн гişүүд болох зүүн жихэнтэн жижиг гарах цүлж зүүн горийн хаа буголгонд муурын сарвуу шивсэн эрс эзэн хадагтайг гэрвшингүй хард сууцгаан. Төгцсөн цаг болоход урд хаар ховц өмссөн өндрөр гаднаас сүрийг үзүүлэн орж ирээд эзэн хадагтан өмнө алтан тавгтаа зүйлийг тавьж дээр их хоргоо бүтэйлгийн навхад тавганд дөнгөж өнгөн алтж байгаа халуун зүрх чижирхийлж байла. Энэ бол бүлгэн тэргүн эзэн Жаны төрсэн ах Жан овогт энэ ганц хүгний зүрх байла. Ганц нэг хэн цус шүрхилэн өхөжвэй зүрхэг махлаг цагаан гараар цэлцэгнүүлэн атгсан эзэгтээ өрөсөн ихлэн хүн хүний зүүн бугуулган дээрх муурын сарвуутаа шивээсíg шэбээсэг... зөрөхний цусаар тамгалж бүлгэн ирсэн зөргөг чанглан цусн өшөө авалтанд дуусахав энэ цаг мөчөөс эхлэн муурын сарвуу хэмээх сонсон хүн жирхэн зөгтусч цай аван холдож аж цэрлдэг үлгэн тэргүн Монгол эмгтээ урнаа болж ховурсан ажээ Хэр нөхөр Жаны явуулдаг үйл ажиллагааг хідэн хов илүү хүчтэй өргөлдүүлж, Жаны хамтрагч бүхэл түншүүдтэй харьцаагаан давшруулан, зарим үед хамтрагч нарын зөрхөнд шарв суруулдаг эзэгтээс хүн бүхэн эмээдэг болсон бэлиэм. Эзэгтэнхэн чиглик агаар амсгалан, баазгарын алхах алхаанд тааруулсан ажилж ийм бодолд автсан Жорж гэзиногийн өмнөрөөд нэг гүн шүүрсэлдэв. 13 дугаар хэсэг төгсөв